Нейродамжуулагч гормонууд бидний сурах үйл ажиллагаанд маш чухал нөлөө үзүүлдэг. Нийтдээ бараг 100 орчим төрлийн нейродамжуулагч байна. Тэдгээрийн дотроос допамин, норадреналин, адреналин, гистамин зэрэг хүч нэмдэг, серотонин тайвшруулдаг, эндорфин, ацетил холин зэрэг бусад үйлчлэлтэй нейродамжуулагч гормонууд бидний сурах үйл ажиллагаанд маш чухал нөлөө үзүүлдэг. Ингээд та бидний танилцуулсан зарим нэг нейротрансмиттерүүдээс дурдвала. Допамин хүний сэтгэл санааны ханамжтай байдлыг зохицуулж байдаг. Допамин хэтрүүл донтох аюул бас бий. Харин допамины хэмжээг зохих төвшөнд барьж байвал сурах үйл ажиллагааны үр дүнд сэтгэлийн ханамж авах, цаашид үргэлжлүүлэн сурах хүсэл эрмэлзэл бий болдог байна. Сайн унтаж амарч биеийн хөдөлгөөн тогтмол хийж мах, сүү, загас, төгөл бүрийн самар зэргийг хэрэглэж, ногоон цай, загасны тос, Д витамин уух нь допамины хэмжээг нэмэгдүүлэхэд тустай. Норадреналин гэдэг гормон нь шүн хамгийн бага ялгарч, аюул тулгарх, сэтгэлийн хямралд орох үед дээд түвшинтэй хүрч, судасны цохилт нэмэгдүүлж, цусны даралт ихсгэд хүргэдэг байна. Норадреналин ихсгэд анхаарал төвлөрч, сонор сэрэмж нэмэгдэж, марцсан зүйлээ санах боловч сэтгэл докторгүй байдалд ордог байна. Сэтгэлийн дарамтанд ороход С витамины хэрэгцээ эрс өсдөг. Тийм учраас жимс, ногоо идэх, биеийн хөдөлгөөн хийх, усанд сэлэх, йог дасгал хийх зэрэг олон аргаар тайвширч болдог байна. Адреналин бол бодисын солилцоонд чухал үүрэгтэй гормон юм. Тэрээр анхаарал, оюун ухаанаа төвлөрүүлэх болон тань мэдхүүг дэмждэг. Адреналин багасгад ядрах, анхаарал төвлөрч чадахгүй болох турх зэрэгт хүргэдэг аюултай. Адреналины хэмжээ хит өндөр болбол санаа зовх, нойр гутхад бас хүргэдэг. Глутамат. Глутамат нь сурах, ой тогтоолтод чухал үүрэг гүйцэтгэдэг байна. Гистаминийг хашлын гормон гэдгээр нь бид сайн мэднэ. Түүнээс гадна бидний сэтгэл хөдлөлд нөлөөлж, нойрыг зохицуулж байдаг байна. Фенилтиламин бол анхаарал төвлөрөхөд чухал үүрэгтэй. Серотонин хүний сэтгэлийн хөдөлгөөнийг зохицуулж байдаг. Серотонин хэвэн байвал хүн ад жаргалтай байдаг бөгөөд серотониний хэмжээ буурхаар сэтгэлээр унаж гутрахад хүрдэг байна. Салхинд алхах, бүжиг хийх зэрэг тайвшруулах юм хэрэгснээс илүүтэй серотониний хэмжээг дээшлүүлж өгдөг байна. Ацетил холин нь тархины үйл ажиллагаа, танин мэдэх үе, ялангуяа ой тогтоолд мэдлэг хадгалах зэргийг зохицуулж байдаг ба их өргөн тархсан гормон юм.